чөл жороо наадах чинь. Нэрээ тийм билүү? Энэ мөн сандарч байна. Хараацай. Читэр шил юм ав болов байвал бай. Ороочглоо. Эртхэн очил ганц байх үзээр тарцгай. Булхайсч байж хоччоод шил юм ах болох гэж байхаар гуйгаа даваач. Мөнгөл байж л байна. Та хоёр юунд ингэж маргаж байдгийг. Хэр усод байна да. Аятайхан наригцгаа бас сайхан штэ. Төртөл энэ үү? Чи чим л хүн дээ. Худлаа амлж байгаад л хүний хэмээ гудардаг хонь. Би чи та хоёр ямар мөлжүүл чанахгүй ш. Дахиад л нэг шилээ тавь. Ухай. За хоёр хоёр ухай. Болж байна. Дараагийн хоёр нь зүйтэй. Яг гүй гүй дэше. Зүйтэй. Эндээ сойхон аваарай. Аха. За гавар хоёр хоёроо битгий тасгаарай. Түр. Аан дээр нэг сайхан өнгөргөсөн тэмээ нэ за. Чимиг. Энэ суутдсан байна. Шинийг аваад манай цааш уу семирх аваад зав. Нэж. Баса бас. Одоо яв. Одоо яв. За энэ чимиг юм. Гэдэнэ чим үйлсэвэлдэг бат. Мэхэ хоттой хэ. Болж байна. Хөлөөлөгчөө. Хөлөөлөгчөө. Баунгой, та эмчиг нааш нь явуучаад Ёндонд аймгийн сэргийлэхийг дууд гэж хэл. За, за. Ах уухай, сумын нарийн бичиг Ёндон уу? Тийм ээ, тийм. За. Үзлэгийн протокол дээр гарахыг хүсгээд зурцгаач. Жамаагаа, та сандраад яах вэ? Нацхийг амьргдсан тэр өдөр та юу хийснэ тодорхой ярьчих. Өдөр соднам ирээд нацхтай ярих юм байна. Хоёудаа очий гэж шилэрх үзүүлэхээр нь би дагаж явсан. Нацхинд очиод даалуу тоглож шилэрх хувааж өгсөн. Дараа нь содн магуулхаасаа нэг шилэрх авчирсан. Тэрний нууж жаал тоглож байтал соднам амралтын өдөр байна. Жаах нэмий гэхээр нь агуулхад нь очиж хоёр шилэрх уусан. Үгүй тэгэл яах вэ? Бид зэрх аугаа дуусчихлаа. Тэгсэн чинь Соднамаар бүр сохтоод нам унтаа төглөө. Үгүй ямар архалтай нүш гэж бодоод би аваад гарлаа. Уулна манай чи хажуудлаар чимээгүй аваад гараарай гэж нацх мат тагсан. Тэгсэн чинь бүр хаад хурч явснаад соднам би нацхтаа ярих юм байна гэд эргэж яваад тагсан. Тэгэхэр нь би ямар соднамыг сохтоороо агсныг мэдэхгүй биш. Айгаад орчихсан юм. Оо, уучлаарай. Төлөөлөгчөө би тантай нэг уулзах уу? За. Шүүчээ, би гараад ирэх үү. Адилхан үлэрхэж байж, нэгийг ингэж хэрэгт хийх гэж байх уу да? За, та гараад хүлээж бай. Бид нар яах вэ? Арихаа ууж дуусаад, би эхлээд гарсан. Миний хойноос жаамаа гарч ирээд, бид хоёр ханин дал явсан.
агуулгад очоод хэрэлдэж маргалдсан юм бол бидэнд ёор байхгүй. Оюул аав миний нэг нутаг усны сайхан үерсэн ахт үз. Салим буухлаар хаяа ганц нэг шиг юм нийлж уудаг байсан нь бол үнэ. Тэр өдөр би арих ууж дуусаад Шаматай хамт агуулгаас гарсан. Тэгээд би үүндээ цааш мэдэх юм алах. Нэг бидсэн чи намайг сүрэн хөөс хэрэж байсан. Би харсан чинь гэрхтээ л байж байлаа. Та ер нь арх уухаараа дандан гэж ухаалдаж яасан юм мэдэхгүй явдаг хүн үү? Энэ сумынхан антахгүй. Эхнэр хүүхдээс мэн асуусан ч болно. Хараацай гэдэх оч чинь би жижигтэй болохоор нь өгсөн юм биш. Жаах юм амсаад ухаан тавьчихдаг болохоор нь өгсөн. Харин би хаач уусан гэртээ яваад харьцсан байдаг. Та нацгийнд ямар зоригтой очсон юм бэ? Тэрэнд чинь зориглосоод байх юу байд юм бэ? Амралтын өдөр болохоор нь даал утга санаа талиочсон юм. Өөр нэмж мэдүүлэх юм байна уу? Алгаа. Сайн сан байна уу? Эхгээд нэг ороо би соднотой уулзах хэрэг гараад гэрт нь орлоо л доо. Тэгсэн чинь соднум нь нацгийнхан барьж яваад зодох гээдээс. Тэгснээ дүү хүүхнийн заагаад л хэрвээ чи энэ хүний амьдралаар тоглох юм бол болов уу? Наа толгой тийч ярина шүү гэж хэл. Тэгсэн тэр хоёрыг дүү хүүхэн салгачихна лээ. Танаас өөр хүн байсан уу? Үгүй. Эхнэр нь ажилдаа явдсан байсан болоо да дүү хүүхнээс нь өөр хүн байгаагүй л дээ. Өгтлийн дэргэдээс олдсон хутганы ишин дээр хөрөөнийхээ соднамихтай тохирсон. Энэ л бүх асуудлыг тодорхой болгож байна да. За яах вэ? Содмыг хэрэгээ эзэн гэж бодъё л да. Тэгвэл дэлгүүрийн хашаантраас олдсон гутлын шинхэн мөрхийнийх үү? Чи сумын төв дээр 43-44 арсмарын гутл өмсдөг хүн байхгүй гэвэл. Тэгэхээр чи ер нь аймгаас эргэж ирээд хэргийн газрыг нарийвчлан үз. Ялангуяа хэрэг гарах үеэр тэнд байсан гадны устуудаар анхаарал тавиарай. Сая Жадамбагийн мэдүүлэгтэй танилцлаа. Ер нь энэ болсон явдал үнэн үү? Үнэ. Би нацгийг ална гэж хэлж байсан нь үнэ. Ганц муу охин дүүгийн минь амьдралыг үрчлээ гэж бодоод хорсож явсан юм. Та түрүүчийн өгсөн мэдүүлэгтэй нацгтаа хэрэлдэж муудалч байгаагүй. Өс сонцонгүй өгсөн биз дээ. Энэ тухайгаа хэлчихвэл намайг хүн алчсан гэж бодох байх гэж айгаад хэлээгүй маа. Тэгвэл би дахиад асууя. Та нацгийнд ямар зоригтой очсон бэ? Бид хоёр муудалцсанаасаа хойш бие биетэйгээ дуугархан болсон юм. Тэгээс үүдэн эвлэрийг шийдээд ганц шил юм аваад л очсон. Ухаантай юм л да. Яах дараа эвлэх болсон билээ? Нөгөө дүү хүүхэн гэдээсэн чи яалаа? Би тэр хоёрыг салж гэж дуулаад нацгийг чадъя гэж бодож явсан юм. Тэр агшин тавьсан ороо
дүүхэн маань нацаг ямарч уруугүй шүү гэдэг юм байна. Сүүлд навгаагаас нарийн учрын дуусан чинь нэг л дундын амралтан дээр нөгөө муу зоолик чинь өөр хүнтэй болчиход нацыг хайчсан юм байна л дээ. Чагандаг юм уу, яад гэм бэ? Наад харчин уу? Наад харчин дуулдаг юм а минь. Чи ч нэг явхаар тэр чигээр алга болчихдаг хүү юм а. Энэ айлуудыг хар. Хичнээн сайхан амьдарч байна. Би зүгээр энэ хөрсөн дуулдаг та тэхүү. Тэхэ чиний энэ ажил цаг хязгаар гэж байна уу? Байлгүй яах вэ? Заримдаа л ингэч. Бас заримдаа гэн шүү. Чи ер нь энэ гэрт байхаасаа байхгүй нэх. Ер нь тэгээд чанд бит хоёрын хэрэг байгаа юм уу да? Чи намайг ойлгооч тээ. Энэ чинь миний эзэмссэн мэрэгжил. Ажилгүй ямар дэми тэнж явах штэ. Ажилтай ажилгүй нь хамаагүй. Бит хоёрт бол чи гэртэл байж байвал боллоо. Аваа. Эч таныг яагаад загнаад байгаа юм бэ? Та ямар хэрэг тарьсан бэ? Хэрэг тариагүй. Аав нь та хоёрыг орхиод аймаг руу яваад 3 хоньчлоод ирсэн шүү дээ. За миний хүү дуулдаа. За дуулчих. Сансрын эсэг жахаас хай яваад руу саран наран хоёр тасаа дуулаад руу. Сайн байна. За дахиад дуул. Сансан хэрэгэ бүтэгээд сурсан эрдмэгий гүлээд сайхан үйсэн дуллоо самбас ороод руу. Тэнд чи юу хийгээд байна? Танай энэ цонхоор л ямар нэгэн хүн орч тээ? Орчход юм авдаггүй холгайч гэж байх уу? Тооллого юу болж байна? Тоож дууслаа. Зөрхөл юм алга.
Дотор нь юу ч ялгаа. Тэгэхээр нууц цайсны шинжилгээ хийх хэрэгтэй байна. За ойлголоо. Гэт хүн явуул шинжилгээ хийлгэе. Тэгэхээр тэр хайрцгийг хүн ухчихлаа гэж үсэж байна уу? Тийм ээ нөхөрдөө төрөндө. Харин нотлох баримт одоогоор алах. За мэдлээ. Маш ойр ойрхон холбоо барьж байгаа. Тэгэхээр тэр хайрцаг ухсан хэсгийг дотлох хэрэгтэй байна шүү дээ. Мэдв үү? Мэдлээ нөхөрдөө төрөндө. Нэг тэрэг энд хэд хонс. Тэр чухам ямар эвдрэлтэй байсан? Аа тэр үү. Аккумулятрын цэнийг алдаад ирсэн. Шонгоод нь хөдөлчихсөн. Өөр цэнийг авахаргүй юм байна лээ. Тэгээд би нэг хуучин аккумулятор цэнийг лж тавьж өгсөн. За тийм байч. Тэр хүн чинь энд хэд хоногтой хаан байрлаж байсан болж байна. Уул нь би манайд бай гэсэн юм аа. Тэгсэн чинь машина эзгүй хаяхгүйгээд кабинда хэд онж байгаа л явчихсан байна лээ. Явчихсан байна лээ гинэ. Тантай эргэж уулзаагүй юу? Харин тийм ээ. Баярлаж байхгүй алга болчихсон шүү. Тэрч уу? Оо. Тэр жолооч ер нь машинда хондог байсан уу үгүй юу? Та мэдээгүй биз? Мэдээгүй аа хүмүүс. Тэр орой чинь улаан тамхиан дуусчихад жаахан тамхихгүй байхснаа та ойцсон чинь л байхгүй байна лээ. Та хэдэн цагийн үед очив? Яваад хөдөрчин. Нэг 2 цагийн үед л болоо та. Тэгэд ойрхон зур гарсан юм болоо гэж нэлээд хүлээж ядаад бүр байдгүй. Чүнд л болсон хань хурчирээд холын хүн замд хийгээд машинаасаа жаваад явчин лээ. Тэгээд тэр чин хэд өдөр байсан юм? Нэг, хоёр, энэ төрөв чин бүтэн сайдэр юм аа. Энгийн дараад эд хурамдаа үлзийг. Танай сурулж ирсэн УБ-8742 номерын зэл зунгач машины жолооч вандынжив. Ирсэн даруйдаа ажлаас гарчих. Хаана байгаа нь тодорхой бус байна. Иймээс дислэх сүрэнхүүг манай мэдэд яаралтай явуул. Бүрдийн сүмээс олдсон тэр нууц савны хананд хийсэн шинжилгээний хариунд тэр савнд ихээхэн хэмжээний алтан эдлэл хадгалагдж байсан гэж нотлогдсон шттэ. Алтан эдлэлээ? Тийм ээ. Та ер нь хэнийг авсан гэж бодож байна? Тэгэхээр хамаатай би энэ хэрэгт сэжиглэж хэд хэдэн хүнийг шалгасан юм. Одоо хондоо тэргээ заачих эзэн байхгүй амжилт муутайхан л явна. Та ер нь жаама садны хоёрыг юу гэж бодож байна? Хэрвээ тэр хоёр алтан санаархаж байсан юм бол хүн амьны хэрэг гарахгүйгээр авах бол цөтэл байсан. Тэгээд ч хүн алж хаад гарынхаа хээтэ хутхыг
хэргийн газар үлдээн гэж баймаргүй санагдах юм да. Энд нэг хуучин хэрэг би та танилцаач. Та нарын нөгөө ирээд байсан жолооч. Нэр нь Зааны Ванд нэв. Урд нь энэ хүн түүх соёлын зүйл хугаалсан хэрэгэр шийдэг гэж байсан юм. Хэрэг гарах үед тэнд явж байсан байдаг. Сүүлд нь би шалгаж үзэхэд Ванданжив өөрөө хөөцөцөөр байгаад өөр хангаа явах зам авч гарсан байна. Нэг сонирхолтой нь гэвэл энэ нөхөр хотод орж ирээд гинт ажилласаа халагдаад алга болж орс ургуу алгуулсан гэж байна. Энийг би жирийн тохиолдол биш гэж үзэж байна. Тэгэхээр бид энэ Ванданживийг хэргийн эзэн гэсэн шин таамаглал дэвшүүлж хаагаа гадраас нь л олох хэрэгтэй байна даа. Ямар уу? Ойлголаа ханд. Тэслэгч маань хотод нэлээд удах юм шүү дээ. Би мэдсэн. Харин одоо болтол байр суусаа хөөцөлдөж амжиагүй л явна. Өнөөдөр чих оройтчихлаа даа. Чи энэ хэрэгтэй танилцаа сууж бай. Дараа нь хойлоо манайд очно. За сэрэн гой. Нана хуцаа өлөгч. Ахмад а, танайхан унтчихсан юм шүү. Оо. Өнөөдөр би нэрээ 40 нас хүрч байгаа шүү дээ. Эхм хатагтай та ингээд л унтаад байх хэрэг үү? За яах вэ? Би чамтай нэг хүнийг танилцуулъя. Өнөөдрөөс эхлэж надтай хамт ажиллаж байгаа. Сүрэн хөөгөл байна. Энийг та яаж мэдсэн? Мэдлгүй яах вэ? Өнөөдөр танай өрөөрө хоёр дахин уцтахад наад хүн чинь дандаа уцаа авч ирсэн. Харав уу? Чингистийн авгай. Наад дууснасаа аваад хэтийч. Сүрэнхөө. Гэмт итгээдүүд тэнд юм хадгалагдж байсныг хаанаас олж мэдвэ гэсэн асуудал гарч байгаа юм. Энийг чи юу гэж бодож байна? Тэр сүмд лам байсан юм уу? Эсвэл тэдний төрөл төрөсөд ойр дотны хүмүүсүүдээс нь мэдсэн байж болох юм. Аймгийн сэргийлэхийн нөхдүүд танаа тэндээс энд суурьсан хэд хэдэн хүмүүсийн нэр усайгийг өгч явуулсан байна. Тэдэнтэй уулзах ажлыг чи хариуц. Яагаад гэвэл нутгийнхаа улстай уулзаж ярилцахад чамдаарай хэлбэр шүү дээ. Тийм биз дээ. Ном чи чинь бадам авгай хүү болж таарх нэ дээ. Би чамайг зүгт явснаас чинь хойш огт хараагүй. Манай бүрдийн хийдэг чинь жигтэйхэн баян. Дээр үед алт мөнгө их нууцсан гэж ярих юм. Би тэр хийдийн хавьд насаа илээсэн хүн. Тим юм юу дуулаагүй юм байна. Нилэн учир мэдэх болсон гэж ярьсан. Тимэрхүү яриа байгаа бол нөгөө шүдгүй банд хийдийн цорж ламын дүү хүүхэн долгор хам хоёрлагад алах байх та. Би бандгуутай уулзсан. Тодорхой юм мэдэхгүй юм байна лээ. Тэгвэл тэр долгор хам авгайтай уулзаад асуултах үхэ. Муу ах минь их нүгэл хилэнцтэй хүн дээ. Махан чихрээд. Тэгээд тэрнээс нь болж амтэн хүний царай харж чадхаа болоод би нутгаасаа гарсан юм. Талигач ах чинь танд гэрээсэлж захиж үлдээсэн юм бий. Гэрээсэл гэж чи юу байх вэ дээ? Шүтэнэ ганданд өгчөөрэй гэж захидаг байсан. Тэгээд би нутгаасаа аваад гарсан. Тэгээд? Ахи маань тахи шүтэж байсан болохоор байж л байг гэж бодоод хатгалаад л байлаа.
тэгсэн охин маань хүнтэй суухлаар нь тэр хоёртой л өгцсөн юм л да. Та тэгээд ахаасаа үлдсэн юмыг бүгдийг нь өгсөн үү? Хоо өгсөөх. Харин жижиг сажиг юм үлдсэн байсныг нутгийн нэг хуучны юм цуглуулдаг хүүд өгчихсөн. Тэр хүн чинь ямар ажилтай хингэдэг хүм? Энэ хотод нэг хариуцлагатай ажил хийдэг гэж ярьж байсан. Завэд хингэлээд тансаг билүү дээ. Хүний нэр тогтоохо болчихоч. Талигач ах чинь суллагдсанаасаа хойш нутгаараа эргэж очсон уу? Зайлвал даа хөрх. Нутгтаа эргэж очих юмсан гэж өдрийн бодол шөнийн зүуд болсоор байгаад л даанч би нүүдлэхгүй байсаар байж өнгөрсөн юм даа хөрх. Хатгалаж үлдээсэн зоор алт мөнгө байдаг гэж танд ер нь юм дурсаагүй. Уг нь чи хоол болгож чадахгүйгээс биш насаараа идэх юм байна гэж над нэг удаа хэлж байсан юм даа. Сүрэн хөө сонсож байна. Бандан чавга оллоо. Хүнсний хөтлөгөлд очиж зогсож байна. Анхаараарай. Анхаараарай. Ахмад бат тэр эрлийн гисгтэйгээ гараарай. Анхаараарай. Ахмад бат тэр эрлийн гисгтэйгээ гараарай. Бандынжа. Бичим айгыл. Босоош. Бос бос.
Тамсаг. А, аху, би байна. За. Би хайнаа тавчхад байна. Халдвартай ч байж мэднэ. Тусгүй юм болжтэй. Гэртэй хэвсэн чинь дээр үстэй. Гэрт хөлихтэй. Та юм хэвтэж болохгүй. Хойд гэрт оч. Сайн байна. Амар эгэри? Амар эгэри нөр орон да. Амар эгэри. Сүрэнхүү тэслэгч хотод хэр зэрэг идэж чээн да. Биш хотын хүн шүү дээ нөхөр хорон да. Ингэ чи чинэ гэр бүлтэй билүү? Гэр бүлтэй. Тэд маань амралтаар ирэх гэж ба. Аа. Хотод амарцгаах юм. Тийм ээ. Одоо эхлүүлэх үү? Тэг тэг. За эхлүүлч. Бүрдийн хийдийн хамбал намын дүү хүүхэн долгорлам. Саявтархан ахыхан бурхан тагдыг хоёр хүнд хувааж өгсөн. Тэр зүйлүүдийн дотроос гемт этгээдүүд сүмд алтан цотгомл нуусныг олж мэдсэн болов уу гэж бид нар таамаглаж байгаа юм. Хотын тээврэг үдирдах газар диспетчерийн ажилтай тамсаг гэгч хүн. Нас 44, бүрэн бус дээд боловсралтай, өрд нь ял шийтгэл хүлээж яваагүй. Гэр бүлгүй, ганц үй. Энэ цуг яваа хүүхэн юу юм? Танил эмэгтэй, эмчийн мэргэжилтэй, нэрийн жаргалагдгийг. Энэ залуу долгорл хамгаан хөргөн цог ням. Нас 39. Дүрслэх урлагийн дунд сургалт төгссөн. Одоо мэрэгжлийн зураачаар ажилладаг. Ийм л хоёр хүн байгаа юм да. Түр зогсооч. Уучлаарай, түр зогсооч. Нөхөр Ахмад, асуух нэг юм байна. Долгорл хамгаан зүйлийг 2 жилийн өмнө өгсөн байхад гэмт хэрэг саяхан гарлаа. Та энэ тухай юу гэж бодож байна? Бид нар долгорл хамгаан ахыхын хэлсэн үгэнд л их найдвар тавьж байгаа юм. Вандан живиг алдсан явдал ихээхэн төвөг учруулж байна. Тэр алдсан тэслэгчээр хяналт хэрхэн тавьсны мэргэжлийн хичээл дээр ярилж алдааг давтахгүй тулд бүгдээрээ хэлэлцэн. Хэрвээ Вандан жив энэ хоёр айл нэгтэй хамсаатай бол холваа барьж л таарна. За тэгэхээр хяналтаа хүчтэй болго энэ хүмүүсээч нарийн шалах. Мэдлээ нөхөр хорон да. Тамсаггүй. Таныг маш үнэтэй ховор цуглуулга аймгийнхаа мүзэд өгнө гэснийг дуулаад сонинтой бичиж гэж бодсон юм. Тэгээ таныг арай л гэж боллоо. Танда бичиг баримт бий биз дээ? Аа, бий. Хувцсаа солихдоо орхичхаж ич айлаа шүү. Хотод энэгүүгээр барахгүй юм билээ. Шинэ зам сонны сурвалжлагч Бадарч. Энэ хот газар гэдэг чинь янз бүрийн хүмүүс олонтой болохоор хэцүү шүү дээ. Та намайг уучлаарай. Зүгээр. За, каня хуху эсвэл цагааныг уу? Надач цагаан дээр байхад. Эмчнэр намайг багад зэрэг каняк ухаж өвшөөсэй. Энэ каняк гэдэг шин судасны хамт хэлүүлж зүрхний ажилгаа сайжруулдаг гэдэг юм шүү дээ. Оо, тийм үү? Мэдвэштэй юм байна. Би танда цуглуулга үзүүлнэ. Харин энэ тухай сонин хэвлэл бичихгүйг тохиролцъё. Яагаад тэрвэлээ? Яагаад гэвэлээ? Би бол ард түмнийхэн түүх соёлыг сонирхдаг жирийн нэг ажилчин.
Миний цуглуулгыг мэрэгжлийн зарим хүмүүсүү таашаадгүй. Иймэрхүү юм сонин хэвэл бичнэ гэдэг чинь тийм хүмүүсүүдийн дургүй хүргэж болно шүү дээ. Анхаарал тавьсанд баярлалаа. Тансаггүй та энийх үнэт зүйлсийг яаж олж авсан? Яаж олж авсан юм гинэ? Яаж? Хүн бүхэл тэгж асуух юм. Худалдаад авч болно. Худал хэлээд авч болно. Хулгай хийгээд авч болно. Жишээлбэл та энийг хардаа. Хичнээн их оюун ухаан, хүч хөдлөмөр, ур чадвар зарцуулагдсан байна. Энэ бүхэн манай хойч үеийн хүнд энийг хэвээр үлдэх ёстой. Миний бодлоор шүү дээ. Үнэн дээр бол хоосон хонж байж л олж суулсан. Ерэн тэгээд хүн юмыг олъё гэж үнэн голоосоо хичээвэл юу ч олж чадна. За тэндээс эхлэх үү дээ. Бүрдийн сүмд чухам юу хадгалагдаж байсан байж болох тухай түүхчдээс бид асууж сургалсан юм л да. Нөхөр оронда эрдэмтэн пүр өрлөө. Оруулч, оруулч. Аруулчих гинэ. Энэ зургийг Вандынжийн хулгайсан зүйлийн зураг мөн болов гэж эрдэмтэд тааварлаж байгаа юм. Одоо Пүрүгой байданд энэ тухай тодорхой ярьж гинэ. 20 дугаар зууны ихэр уул сутгамлаас хоол бүрдэн дуусан зураг нь энэ байна. Монгол эмэгтэй хүний гоо сайхан эрдэм мэдлэгтэй байхыг бэлэгдэн гартан судар бэрүүлж үтээсэн байгаа юм. Энийг олох гэж хичнээн чижил хөөцөлдөвдөө. Одоо сураг сонсвол бүтлгүй хүмүүсийн гарт орцсон дуулдах. Тэд ч одоо алтын лах гэж шунаа шүү дээ. Эвдэж хэмгчээд хайлаад үрэн таран хийгээл хайчих. Хамгийн гол нь бид энээс л айж байгаа юм. Тэхлээр энийг бүрэн бүтэн олж өгөөч гэж та бүгдээсээ хүсэж байна. Пүрүгой. Бэт чадах хөхний хийнэ гэдгийг нөхдөд дамжуулаарай. Ахмада. Долгор хамгаан тамсаг төгсөн юмнуудаас өнөө таны сануулад байсан мөнгөнгүүтээ сахиус алга байна лээ. Хэрвээ юм нуусан тухай бичигсэлт байсан бол биенээсээ салгадгүйгээр нь сахиусан дотор хадгалж явсан болов уу гэж би бодож байсан юм. Тамсаг цогн юм хоёрт Ванданж холбоо барихгүй байна. Бидний таамаглал зөвл байгаа да. Сүрэн хүмүн бусад таамаглалын хувьд шалгалт дуусаад байна. Харин Ванданжийн урд хийж байсан хэрэгүүдийг наривчлан судлаж тэр хэрэгүүдэд нь тамсаг цогн юм хоёр холбогдож байж үгүй юу гэдгийг олж тогтоох хэрэгтэй байна. Ямар уу? Би чамд нэг юм үзүүлье. Энэ ч юу лээ? Долгор хамгаан хүргэн дөгсөн бурхнуудын нэг л байна шүү дээ. Хаанаас олоо? Хураагц хийн дотроос олсон. Энийг гадаад энийг жуулчин хил дагуулах гэж байхад манай байлихан илрүүлсэн байна. Цогн юм сэжигтэр юм да. Одоо яах вэ? Үгүй аваад очивол яасан юм бэ? Мэдэхгүй л их бах та. Мэдэхгүй гэсэн чи юу гэсэв үү? Энэ тухай хадам ээжих нь мэдүүлэг манад биш шүү дээ. Худлаа яриад эхлүүл яана. Худлаа ярвал ярьж л байна биз. Ер нь энэ далминд очиад нэг танилцаад үзье л дээ. Ямар хүн байх нь вэ? Сэжиг аваад үргэчих юм биш байд. Үгүй баха. Цогоо, хаалга. Хүү цогоо, хаалгаа гонгоод гоочи. Thank you.
сайн байна уу та? Сайн сайн байна. Уучлаарай. Би нэг ялахгүй ажилтай яваа. Энд цаг нэмэх гэдэг аль мөн баха? Мөн. Сайн та сайн байна уу? Зүгээр баярлалаа. Энэ танай юм мөн үү? Цаг нэмгаа. Энийг та хараа. Саяхан гал дээр хураагдсан зүйлүүдийн зураг байгаа юм. Энэ дотор танай юм байна. Үгүй алга байна. Энэ чиний хийсэн ажил байна. Гадаад энийг жуулчин заасан гинэ. Үлдсэн мөнгө нь энэ байна. Одоо яах вэ? Ямар ч байсан та хоёрын хин нэг нь маргааш над дээр хүүхдэд дагуулад очин да. За. За баяртай. Баяртай. За за. Одоо болно. Би жаахан дээгүр явж байгаа дэрий. Намайг мартчих ва. Минут болчихно шүү. Зүү тавьчихсан чинь чамд их захиж байна. Ингээд байж ивэл яасан юм? За яах шиг та. За за би удахгүй. Яаж вэ? Арай унтчихаагүй үү дээ? Нааш л да. Юу болов вэ? Энэ зүг аваатгач. Сайн нэг хүн орж ирээд шүгэнэс чи нэг юм аваа гарчлаа. Йоо. Гэж одоо ямар хүн орж ирдэг билээ? Яна, энэ хоёрын нэг нь алах. Юу болов? Та хэзээ ирэх үү? Хэдий ч ирж магадгүй. Намайг хүн асуувал удахгүй ирнэ гэж хэлээрэй. Тэр эмчтэй явж байсан хүнийг совилогч нар таньдаг юм байна. Нэр нь Тамсаг. Хотын тээврийг удирдах газар диспетчерийн ажилтай гэж мэдэгдсэн.
нэрийн хингэн юм? Тамсаг гэсэн. Манай сэргийг хинжиж сонсож байна. Баяртай. Тамсаг тэр ямиг ямар зоригтой хулгайсан гэж чи бодож байна? Вандан живига илэрлээ гэж үзээд гэрч болох хүний устгах зорилгоор тэр ямиг авсан байж таарна. Тийм байж болно. Одоогоор тамсаг вандан жив хоёрын холбоотой болохыг баталсан баримт бидэнд байхгүй байгаа шүү дээ. Тэрч тийм ээ. Вандан живийн хийсэн хэргийг нарийвчлан судалж үзэхэд энэ хэргийн цаана ямар нэгэн туршлагатай этгээд байгаа нь тодорхой байгаа юм да. Тамсаг бол тунч шир туршлагатай хүн. Тамсаг тэр эмэгтэйтэй гэр бүлийн холбоотой байсан. Энийг хортой юм хулгайлахад ашигласан байна. Тэрч тийм байж болно л да. Тэр эмэгтэйгээ манай ажиллагаанд оролцуулж болно гэж үзэж байгаа юм. Тийм ээ нөхөр хорон да. Итгэж болно. Бид тун сайн шалгасан. Нөхөр хорон да. Дэлгэц сөрөнхөө нэг эмэгтэйтэй ирлээ. Аа мэдлээ мэдлээ. Тэр хоёр хүний нааш нь оруулж. Сайн байна уу та? Сайн байна уу? Та суугаач. Уучлаарай. Би тантай уулзахад нааш нь дуудаулсан юм. Тамсаг хэрэгтэй сэрдэгдэн шалгагдаж байгаа гэдгийг танд манай нөхдүүд тодорхой хэлсэн баг. Тамсаг тэрэмийг ямар зоригтой авсныг бүү мэд. Гэхдээ тэрэм маш хүчтэй их хортой юм гэдгийг та мэдж байгаа. Ийм учраас бид нар урдчлан сэргийлэх арга хэмжээ авах шаардлагатай. Энэ хэрэгт бид таныг иргэнийхээ хувьд туслаач гэж байх гис. Би юу? Мэдхгүй юм аа. Чи хотод хичнээн сар болох юм билээ? Бүгд би хүний газар нялх хөөхтдээ тэр хүндээ байшингийн чинь сахил сууч чадахгүй. Харин чи миний тэр шилжүүлгийн хөөцөлтэй дүгнэл. Ау Google-тэн гэнэ дуусчихж байгаа юм байна. Дуслаа. Дахиж гарахгүй юм уу? Гарахгүй. Яагаад гарахгүй байгаа? Одоо унтна. Дүгэ таан. Эч аав хана унтах юм бэ? Баталгаа явж унт. Миний нэр хүрхгүй юм шүү. Би чамаг унт гэж байл шүү. Ээжэ. Баталгыг аваатахач унтах болчихлоо. Аваа миний нэр хүрхгүй юм шүү. Аваа та битгий ороо заяо. Баталгаа миний хүү унт. Аваа та унсуул. Энэ би аавын урт амтил тачих уу? Юх вэ минь юх явж байна. Миний цалинг эндээс өглөө. Би одоо мөнгөөр яах вэ? Өөрт чинь хэрэгтэй биз? Зая. Чамд хэрэггүй юм бол хүүгийн минь нэрэн дээр хадгаламж тээчээрэй. Хотод хоол унд орон сууц гээд чамд хэрэгтэй. Хүүдээ дараа болохгүй юу? Чи хаана байрсан бэ? Хад бод арайтан шүү. Нөгөө эмээ өөр савнд хийж ингэрийнхээ халаас нь хадгалж яв юм байна лээ. Та андуураагүй биз? Үгүй, би өөрөө үзсэн. Э,
Энэ таны ярьсантай адилхан байна уу? Яг адилхан байна. Амт өнөрийнхэн хувьд адилхан боловч үйлчлэх чадварыг нь сулруулж найруулсан юм байгаа юм. Тэр хорыг хэрэглэхээс өмнө энэ юмээ сольмаар байна. Хэрвээ та чадмаар бол санаа зовлтгүй хэлээрэй. Бид өөр арга олно. Бид танд найдаж байна. Зовлтгүй. Би чадна. Жаргалаа. Болгоомжтой байгаарай. Тамсаг их хашир хүн шүү. Тамсаг над итгэдэг юм. Та одоо хав. Ажил дээр очий та. Нойл долоо. Нойл долоо сонсож байна. Би нойл зурга байна. Бид нар 40-дүгээр сектор гэжгэлээд явж байна. Нөгөө хүмүүс сая баахан хоол хүнсний зүйл худалдаж авлаа. Нойл долоо. За, нойл долоо сонсож байна. 42-дүгээр байшингийн гадаа зогслоо. Хямлтыг цаашд үргэлжлүүлэх болцоог боллоо. Мэдлээ, мэдлээ. Тамскин ийм их хоол хүнсний зүйл битгэдэг юм учраа юунд байна я? Эсвэл нэг тийш явах юм бол? Бид бол хоол хүнснийхээ зүйлийг гэртэл авчихдаг үстэй. Цаатах чи ярил. Нэр номерийн хаалганд орлоо шүү. Мэдлээ. Байна уу яргуй? Яргуй сонсож байна уу? Яргуй сонсож байна. Би нойлдлоо байна. 42 дугаар байшингийн 90 номерийн хаалганд ямар хүн сууж байгааг олж тогтоо. Хэдгэнэ? Ир. Мэдээ үзтгэ. Нойлдлоо. Нойлдлоо сонсож байна. 42-ийн 90 номерт орон сууцхан дорын диспетчер сегмент гэдэг хүн суудаг юм байна. Хамт ажилладаг хүмүүсийн яриагаар одоохондоо хэрвэлийн хамт шаантай байна. Байран даварга суудгүй гэнэ. За мэдлээ. За энийг уншил танилцаа та гарынхаа үсгийг зурчих. Баярлалаа. Та ямар хариуцлага хүлээж байгаагаа ойлгож байгаа биз? Би чинь бичиг үсэг тайлгцсан шүү дээ. Тэгээд чарахаа үсгээ сурчлаа. Их сайн байна. Одоо танаа баринд хэм бай. Та манай дуу даа. Гэвч намайг эцгүй хоогор хин ирчгээд байгааг би яаж битгэв? Таныг хувийнхаа хашаа байшин амьдэрдэг гэсэн шүү дээ. Тэр үнэн үү? Ир очил байдаг юм та. Таны хутлаа ярихыг сонсох цаваалга да. Зах газар нь очи ярилцъя. Би юу ч худлаа ярих юм бэ? Техни өтгөө харин... Тэгвэл энэ чинь юу? Байрныхаа гэрээг өөр хүний нэр дээр сольжуулах гэж таны бичсэн өргөдөл. Эгөө даргаа, ийшээ тийшээ яах юм бэ? Эндээ сууж байгаад л ярьчихъя. Би танд цөмөөр хэлье. Тэгвэл танаа байранд одоо хэн байна? Энэ юм учиртай юм л. Ямар учиртай гэж? Би угна. Байрныхаа нэг өрөөг хөсөлье гэж бодсон юм. Тэгээд? Тэгсэн чинь энэ Ванданжава... Ванданжав гэдэг юм. Тэр нөхрөл олон нялхнаар төвхтэй байраа зарчих гэдгээр гуугаад байхаар нь би хүчгэсэн юм. Зүгээр үү? Зүгээр хичтэй нэг хитгэн төгөргөөр л. Хитгэн төгөргөөр? Юу, 5,000. Одоо тэр хүн хаана ажиллаж байна та мэдэх үү? Тэр хүн үү? Тэврийн нэг баатад жолооч гэсэн шүү. Энэ таны байрыг авсан хүний зураг мөн үү? Мөн байна. Яг мөн.
Банданжа. Банданжа. Би цэгмэд байна. Үүдээ тайл. Цэгмэд байна. Энэ чамаг байхгүй гэж бүрхэ айлаа шүү. За сайн байна уу. Би нөгөө байдлынхаа гэрээ... Заха вандынч ба. Нөгөө байрны эрхийн бичиг ерөөсөө бүтдэггүй. Хүчиг надны гэрж байсан да. Нөгөө нэг ялах нойтон хүүхдээ энэ тэрэгэд. Та тэрэгэл нэг хилээд үз. За, за, за. Өөрөө л хөөцөлдөөд үзхээс биш дээ. Май, тогтооч. За, яасан ч илбэг дилбэг байх юм дээ. Усыг гэж. Чи ч хмар сайтай явна ах. За, сайн байна уу, Вантанж ба? Сайн. Хуц амснах ба, биднийг рагаад яв. Бид ч юм хатагхан тоглож өгсөн шүү дээ. Та энд цэцэрхэд яах вэ? Үнэнээ хэлвэл амин чи үлзэтэй байх байлгүй. Болтоо ахмад минь. Та намайг битгий сүрдүүл. Битгий сүрдүүл! Ахмад аа, гавлах уу? Хэрэггүй. Бид хоёр үгээ ойлголцох байлгүй. Чин үннийг хэлэхэд юм байна. Чин үннийг шүү. Ямар юм аа? Юу таа? Та сонсож байна. Бүрдийн сүмд ам хорлогдсон яруу. Өнөөдөр таны гарч харагдсан манай ажилтны амийг тантай тоосох болно. Гэхдээ хаалгын төхөд үтсэн ч онцгой байж байна. Яваад ортол баахан архны шилмэл хөвлөрүүлсэн хуц хунраа ураайцсан байж. Квичин. Архин төлөж өхөрэн гэдэг юм биш үстэй тань. Тэгээ би сэрэг... А? Нашир да. За, одоох. Та ийш ороод та. Тия. Чиний амь насыг бид аврах гэж явхад чи алах гэж байдаг мөн таарва. Хаалган дээр хөндлөсдөг тэр өндөр залуу одоо миний амь насыг аврах гэж тэн зөгсч байсан хэрэг болж гинөө. Харамсалтай нь барьж байсан утгаар орцсон байл л дээ.
Замсаг гэх хүнийг таних уу? Танихгүй. Дуудаж хүй юм байна. Тэр итгээд энэ хартай эмийг эмэлгээс сулгайлсан. Яах гэж сулгайлсан гэж бодож байна? Мэдхгүй юм. Тамсаг чамд өгсөн архин дотроо энэ юмыг холсон байсан. Би чинь тэхээр ямар идчид дээр амьд үлддэг болж байна. Тэр юмыг бид өөрөөр салчихсан юм. Энэ тухай шинжилгээний дүн хавц тэрэгч нь байгаа танилцж болно. Нөөцлөөрөө нэг тамхи татуулчихгүй юу? Хүүхд орцгон шиг болох шигтэй. Бидний иймэрхүү юмар тоглодог вэ гэдгийг вандан жив та мэдмээрсэн дээ. Өршөөрэй. Өнөөдөр намайг амраачихгүй. Би ядраад байна. Тэр болно. Хортой арх ууж өгчээгүүгээс хойш хоёр хүний амийг дангаараа хариуцах болох нэ дээ. Энийг аваад яв. Сайн байна уу та? Сайн байна уу? Сөрөн хүүгийн би ямар байна? Аа. Сөрөн хүүгийн би гайг байгаа. Та сахиж байгаа хүнтэй нь олцох уу? Тэгье. За, би энэ яаж байна? Цус их алдсан. Одоо охинтой ухаан ороогүй л байна. Гэр орныханд мэдэгдсэн үү? Ойр утаар хилээд байх хүн байхгүй л дээ. За, яах вэ? Хэлвэл тэр авгайданд очих хэлэх юм биз дээ. Ой, ер нь тэгээд нэгэнд хаяад явцсан хүнд хэлэх хэрэг байна уу? А? Эн чинь юу гэсэн үг вэ? Ямар ч байсан саадах чинь ганц хүүхдийнх нь эрх шүү дээ. Тамсаг вандан живийг өгсөн гэдэгт итгэх шиг боллоо. Өсөгдөр хорой төргөн цэцэмжийн тэргийг шүүх хэмлэх хүртэл дагаж явсан шүү. Тэр чинь сайн хэрэг. Нөхөр хурандаа. Вандан живийг байцаах ажлыг бид нэр яравч тэгээ шийдээд байна. Вандан жив тийм ч амархан өчиг өгөхгүй л дээ. Яарахгүй нь дээр бах. Ер нь ямар хүнд хамсаа болж байснаа өөрөө сайн ойлгог. Энэ удаа бидний хүлээс нь хожоотой болно. Мэдлээ нөхөр хорондоо. Бид нар дараачийн ажлын шилжих гэж яарад байгаа юм л да. Пүрүүгөө өгсөн зургаар алтан цутгамал захиалж хийлгэсэн. Тэр маань бараг бэлэн болоод байгаа шүү. Тэгээд адилхан болж байна уу? Одоо бүү мэддээ. Адилхан эсхийн хувьд үдсэн улсууд гэвэл Тамсаг, Вандан жив хоёр. А бидэнд үннийг хэлэх хүн ганц Вандан жив байгаа юм да. Тамсгийг хуурна гэдэг ч амаргүй дээ. Бид тэрнийг ойлгож байна. Шунхай хүн. Их шунхай хүн. Тийм ч учраас бид манай ажилгаа амжилттай болно гэж найдаж байгаа юм да. Би бол та нарт найдаж байна. Байна уу? Сүрэн хүүг сахиж байгаа хүнийг үү? За, би одоохон дуудах юм. Та жаах хүлээж байгаарай.
байна уу? Чи хэзээ ирэх вэ? Дараа нь олъё. Ухаан орсон. Дотор цусыг халдсанаас олсон юм шиг байна лээ. Чи хүүхдүүдээ хоолж унтуулчихад нэг хүрээд ирэхгүй юу? Тэг. За тэг. Их баярлалаа. Зүгээр. Уучлаарай. Тань тамих байхгүй биз? Байна байна. Сахиж байгаа хүн манд бүр овоо. Баярлалаа. Гэнэт хин тамигтд мац санагдаад. Жага хүн яасан юм бэ? Осолд орсон. Та хамт ажилддаг уу? Үгүй ээ. Нөхөртэй мань хамт ажилддаг юм. Ах дүү нь хөдөө байдгийн гинлээ. Эхнэр нь энд ирсэн сурагтай байсан дууд болсон ч наалгал байна. Эхлээд ч ухаан орохгүй их л сандраалаа л та. Ашгүй өөрөө үгийн би их сайтай хүү юм. Сая эмчирж үзээд амь насанд нь аюулгүй гэж хэллээ. Ажлын ойлгодог хүнд сэргийлхэн ажилч эрвэхтэй л да. Туул гэж хинбэ? Дээ. Дор хүүхч нь үлээдээ. Уучлаа. Та бид хоёр бивинийхээ царайг харж, бараг сар шахуу суулаа да. Бандан жив та дараа байсалтанд эрэхтэй ярих юмгүй бол хянагчтай хэлчихнэ биз дээ. Нааш ярьж ажиллуудаад яах. Тэгэд юунаас эхлэх үү? Юунаас эхэлсэн яах? Таны хөдөө явахад тамсгийн өгч явуулсан энэ зурагнаас эхэлсэн ч болно шүү дээ. Бүрдийн сүм, гол дугна, нууц хайрцаг гэж тодорхой байгаа биз дээ. Танд иймэрхүү юм олон бий юу? Таны тамсаг тавьчирсан тэр хоёр алтан сутган бол манай түүх соёлын үнэтэй зүйл. Тэрийг олж байж л тамсгийг барь юу гэж биднес жаахан хүлээгээд байгаа юм л да. За та түүнээс хойш та бидэнд юм яриад онцгийн нэмэргүй биз дээ. Таны хийсэн хэрэгээ чинь материал манайд хангалттай байгаа шүү. Би нөгөө савын хоёр өдөр ирээд олоогүй юм. Бүтэн сайнд эртхэн очоод алтан бурхан олж яваад байтал бацаг гаднаас хоёр хүнтэй очирсан. Вэ нэг мө тоожор нэсэн тамтаг таачуу. Оо. Үй. Энэ шэцэ яхар энэ түрээд ирдэг байна. Зачем да? Хм.
би хуралдаг үрлийн завсраар ороод нугдчихсан байсан чинь гай болж нацаг намайг харчихсан. Тэгээд л аргагүй. Энийг урд нь үзсэн үү? Чи наана сууж байгаа. Сайн байна уу? Сайн байна уу? Би тамсаггүйтэй уулзсан юм байгаа болов уу? Үгэн тэндэл суудгийн одоохондоо алгал байна. Хөөе, та тамсаггүй хүн уулзъя гэж байна гэж дуудаад өгөхгүй. За. Аттай хэн уулзах гээ? Оо, сорволжилагч хүү. Чишин буцаагүй байна уу? Буцаагүй л байна. Одоо. За. Танцэг. Э. Билет уссан. За тэгээд. Сайн уу? Сайн сайн байна уу? Сайн чинь ясан цөхрөх юм. Өвдөж хэвтэй таарах хүн л явна. Та дүү хүүдээ нэг тус хөрөхгүй. За. Манай гэрийн хүн ирж намайг сахиж яваад буцах гэсэн чинь бид хоёр зардал мөнгөөр таарах аа. Тэгээд таныг энд ажилдгийг санаад яваад ирлээ. Ийм сайхан хүүхнэн. Замын жолооч дагуулаад тавьчихсан айхгүй. Яалаа гэж. За, ачаа их үү? Ачаа гэд байхаар юм баг байхгүй. Хүн дайж өгсөн ганц шуудаа юм л яваа. Оо, ганц шуудаа зэрэг болвол. Болно. Болдгоо яах. За, тэгээд өөр сони юу байна? Гүй. Ачаа хүлээж байна. Ой, өөр хангаа явах тэрэг гаруунаад хэлээ тэрэ. Нэг ч их онцгүй юмгүй шивтэй. Харин сонин гэхээс за саяхан хөдөө хээрээс хоёр том алтан булхан олдсон юм аха. Цул алтуу тэгж л ярих юм байна шүү дээ. Та дуулаагүй юм? Гүйг дуулаагүй. Өнөөдөр актем дээр тэрнийг хэвлэл мэдээлэхэн зориулж үзүүлж байгаа юм аха. Бөөл шууга. За чи тэнд хүлээж байна. За. Би ямар яваад одоохон ирлээ. За, чи тэр залууд тус болоод өөр хангаа явах машин суулгаад явуулчих шүү. Ханас олоо юм болоо. Thank you.
07 сонсож байна. Би 06 байна. Бид нар согоотой юм өгч байна. Нал дэлэв. Махан та. За 07 сонсож байна. Би 06 байна. Согоотой амны ихэнд байдаг хэдэн хувийн байшингийн дунтлын байшин руу орохоор гүйж байна. Та нарт найдлага их тавьж байгаа шүү. Явсан хойно газар дээрх үзлийг сайн хийгээрэй. Ойлгодоо. Хөндлөнгийн гэрчээр ойн цагдаа цуслангийн манаач хоёрыг авч яв. Мэдлээ, гүйцэтгэ. Би 06 байна. Сонсож байна уу? 07 сонсож байна. Хэрэг амжилттай боллоо. Тэр байшингийн шалан дор нууц савн хадгалж байсан байна. Бүх зүйл бүрэн бүтэн байна. Сонсож байна уу 07? 07 сонслоо. 07 хүлээж авлаа. За дуулуу. Олсон гин. Яргуй, яргуй. Дараа шин ажиллагаанд орё. За та. Хөдөлцгөнө. Амрыг ирий. Осол гарсан учраас та жаахан саадах боллоо. Сайн байна уу? Сайн. Өөрөө чинь Тамсаг гэдэг үү? Тий. Таныг баривчлалаа. Гараад ир. Та нар чинь хүн андуурч байгаа юм биш байз? Үгүй ээ. Зүгээр зүгээр. Та ийшээ сууч. Энэ хоёр алтан цутгамлыг өрд нь үдсэн үү? Үдсэн өгчтэй. Миний цуглуулгын дээж нь байхгүй юу? За, тийм байдаг байж. Тэгвэл та яагаад гэрээсээ халаа байчих нуудгийнд? Гүн чинь мэдээж хэрэг үздэ. Хотын байранд юм хадгална гэдэг чинь найдваргүй. Муусан хулгайч нар сойжийн дуртай сагтай онгойлгочих. Энэ цуглуулга аймгийнхаа музейд өгнө гэж албан ёсоор яриа тохирчихсан юм. Тэгэл нэгмэсэн харуулангуултай газар нөхчихин Тамсаг та бол. Эртний түүхт урсгалын зүйл хулгайлж ашиг хонжоо олж байсан хэрэгч нэлрээд байна. Та үнэнээ ярьсан дээр баг шүү. Над ярих юм алгаа. Хэрвээ мэддэг юм байсансан бол та нартай тусалгүй яах. Энэ хоёр цутгамлыг Бүрдийн сүмийн агуулахаас
алдагдах үед хоршооны нярв нацаг гэх ч хүн ам харлагдсан. Гүмэн тоогүй юм болж би энэ цутгамлын чинь саяхан зах дээрээс нэг хүнээс худалдаж авсан шүү. Та бурхан худалдсан хүнээ таних уу? Дахиад үзвэл таних байхаа. Нөхөр хамдад хэрэгтэн бандан живэр очирлаа. Болно. Би үзэг хүм бай. Би хүм алаагүй. Алаагүй. Та наад тэмхэ. Би хүм алаагүй. Би хүм алаагүй. Алаагүй! Мохлогий, умний тор.